А баярлаа. Ер нь энэ айхтра цар тахал гарсан одоо ноднин анх бүгд найрамд хятад улсын ухаан хотод одоо гарсан цагаас ер нь их хурл дээр шинэ асуудлыг бид хатуу шаардад тавьсан. Засгийн газар их хурл энд шуурхаар хэмжээ авсан. Хилээ одоо яаралтай хаасан. Шуурхаар хэмжээнүүдийг дистралтаагаар авч хэрэгжүүлсэн. Үүний үр дүнд бол энэ ковид чи одоо урд төршөөс гараад ингээд дэлхийгэр нэг бүтэн тойроо тэгээ орсон албаны улсаар дамжаад ингээд ороод иртэл бол 10 сарын хугацаанд бол үндсэндээ одоо Монголын засгийн газар Монголын ард түмэн энийг бол амжилттай барьж чадлаа штэ. Ноднын үдэд бол юу вакцины тухай асуудал ич бүрхэг байлаа шүү дээ. Хизээ гарах нь тодорхой байхгүй. Гэтэл өнөөдөр бол олон улс орнуудад одоо вакциныг нээгээд үйлдвэрлээд туршаад ингээ одоо Монгол улс чинь бас одоо хөл нийлүүлээд вакцин жуулах энэ аюултай өвчин тахалтай тэмцэх хүндрэлээ сурчсан сэргийлэх ийм арга хэмжээнүүдээ аваад та нөхдүүдийн одоо хэлж байгаа байдлаар бол энэ чи Азийнхаа одоо улс орнуудад ихэд бас нэлен тэргүйгнэн явж яаг гэж ингэж мэдээлж байна шүү дээ. Тэгэхээр энэ бол бид нар одоо болж байгаа бүч байгаа юм аа. Бас одоо хэлэх хэрэгтэй. Ноднин анх бол зарим хүмүүсд маань бол гаднаас ер нь хүн татаж ирэхгүй гэж өөр өөр байр суурьтай байсан. Тэгвэл энэ засгийн газар бол гаднаас одоо дистралтай хүмүүсүүдээ иргэдээ одоо татсаар ирсэн. Энэ ажил одоо эрчимтэй явж байгаа юм байна. Хамгийн гол нь нэг За Батман Эмбүгийн Батрдн гүшүүн 1 минут нэмж үгэ. Болсон явдлыг хэлнэ гэдэг шиг ийм болж байгаа бүч байгаа юмыг бол одоо бид хэлэх ёстой. Тэгээ би нэг асуух юм байгаа. Ерэн зүгээр би нотлонч одоо тавьж ийсэн энэ хөрөнгө санхүүтэй холбоотой энэ ялангуяа одоо хандив тусламжтай холбоотой юм ил тод байдлыг одоо онцгой анхаараа гэж. Гэхдээ одоо энэ яригдаад байгаа сөрөг шинжилгээний хариу одоо гаргаж игөө 80 мянган төгрөг авдаг гэж ийм асуудал яриад байх юм. Өмнө нь ч одоо энэ хандив тусалцаатай холбоотой мэрсэр юмнууд бол яригдаад ирсэн. Энэ худлаа одоо үндсгүй юм мэдээлэл тавиад байдаг юм уу? Үнэн бодиттой юм байдаг юм уу? Ийм одоо алдаа тусгадл байвал тэрийг нь одоо залруул харах хэмжээ авч байгаа юм уу? За одоо ингээд яг нь ер нь вакцины жуулт эхэлсэн юм чинь одоо хамаагүй гэсэн байдлаар бол хандаж болохгүй. Энэ аюулт одоо өвчин тахалтай тэмцэх хариу одоо арга хэмжээ авах чиглэлээр тодорхой ямар одоо ажлуудыг хийж байна. Энэ талаасаа нэг бүр За шатар сайтар үлээ. За хөрөнгө санхүү хандив тусламжийн ил тод байдал гээд улсын онцгой комиссын шуурхай штаб бий бүрэн цахимжуулж байгаа. Цахимжуулах ажил хийгдэж байгаа. Ер нь ойрын 7 хоног дотор бүрэн цахимж аймаг орон нутгийн нийслэл дүүрэг хороо гудамж гээд бүх одоо мэдээллүүдийн өгөгдөл нэг байдаг хяналтын нэгдсэн системтэй үүргийн гүйцэтгэлээр хяналт тавьдаг ийм ажлыг хийхгүйгээр бид цаасан дээр тулгуурлаж биевнийхээ орон цаас шийддэг, биевнийхээ араас хөөцөлдөг нэг утасны дугаарыг одоо барьчаад гүйдэг ийм байдлаар ийм одоо цар тахалтай тэмцдэг арга барил байж болохгүй учраас энэ асуулыг шинэ шатанд гаргаж байгаа. За энэ хүрээнд одоо эрүүл мэндийн байгууллагын шугамар хэрэгцсэн хөрөнгө оруулалт, төсөв хөрөнгө, хандив, зарцуулт гэдэг бүгдийн шилэн болгох. Бүр албан тушаалтан ажил хариуцсан хүмүүстэй холбоотой иргэдийн одоо шууд харьцдаг гомдол саналаа өгдөг шугам нээх. Дуудлага авлагааны утасны одоо мэдээллийг нэгтсэн зохион байгуулалтаа нэг одоо ойлголттой болгох. Мэргэжлийн хэмжээнд зөвлөм зөвлөгөө өгдөг байх гэдэг ийм ажлуудад зохион байгуулалт хийгээд явж байгаа. За энэ болохгүй бурууг бол бусдад тоххой. Гэхдээ болохгүй зүйлийг бол одоо нөхөхгүй. Хаанаа нь юу болохгүй байгааг ил тод гаргаж бид дор дорн хатуу одоо арга хэмжээ авч зарчим шаардлага тавьж явахгүй бол улс орноороо ер нь хүндрэлтэй байдалд орноо. Төрийн бүх шатнд асуудал байна. Хаанаа ажил үүргээ сайжруулах зайлшгүй шаардлага байна. Ажилдаа эзэн болох хэрэг байна. Хариуцлагаа нэмэгдүүлэх одоо цаг үеийн бөгөөд нийгмийн шаардлага байна. Шинжилгээний хариуттай асуудлууд бол үнэн ийм асуудлууд байгаа.
мөнгө аваа шууд шивдэг сөрөг хариг сөрөг хариу гаргасан гэж өгдөг. Энэ тоо нь одоо хэд болж байгааг бид хэлэх боломжгүй. Хөдөлгөөлтийн байгууллагууд одоо ажлын хэсэг байгуулагч өнөөдрөөс нэлээ өргөн хүрээтэй шалгалтууд хийгдэж эхэлж байна. Танил дандаа хариуцлагатай албан тушаалтнууд бий энэ дээр. Өшөөч одоо ноцтой асуудлууд байгаа. Тэгээд тэр хөдөлгөөлтийн байгууллагууд нь За одоо цахимаар цэрэн жимцэн